За жинлэр орд. За 8 сарын хэртэлтийн энэ үе 8 сарын 12-наас 28-ны хооронд бол хэртэлтийн коридор үе гэж эхэлж байгаа. Яг хэртэлтийн коридор үе явагдаж байгаа. За өнөөдөр бол 8-ны өдөр гарчлаа. За 8 сарын 7-оос эхлээд сугар гараг таны удирдагч сугар гараг таны 1-р хэртэлж орж ирж байгаа юм байна. За сугар гараг гэдэг үгд мэдээж гоо сайхан бүтээлчүүл ажиллагаа хардуулал хүүхэд гэсэн дандаа аз жаргал баяр баясгалан бэлэгддэг энэ гараг таны удирдагч гараг гэдэг нэрээс нь таны 1-р хэртэлж орж иж гэдэг бол танд одоо маш тийм амьдралын баяр баясгалан бүтээлчүүл ажиллагаа эрчим хүч хүлээлгэн оргилсан юм байх нь магадгүй та энэ үед одоо илүү комфорт илүү одоо тийм тайван амгалан одоо сайн сайхныг аз жаргалыг мэдрэх юм үе гэж. За тэгээд ирсэн сугар гараг бол таны бас удирдагч гараг гэдгээс гадна энэ удаад бол ухрах хөдөлгөөнд орсон байгаа. Ухрах хөдөлгөөн нь бол одоо бараг нэг сар шахуу үргэлжилж байгаа байх шүү. За тодорхой өдрийн судрыг нь бол би бас сайн харсангүй. За тэгэхээр ухрах хөдөлгөөн гэхээр мэдээж та сугар гарагийн ивэлдэх бас болж байгаа тэр үйл явдлууд та эргэж харах ёстой зүйлүүд, анхаарах ёстой зүйлүүд. Магадгүй та хобби урлаг уран сайхан өөрийн дуртай хийдэг тэр ажил үйлстэй зарим нэгэн зүйлийг одоо засах, илүү сайжруулах, эсвэл урд нь орхичихсан байсан, хийж байгаа орхичихсан бүтээлдүүл ажиллагаатай эргэж орох. Ийм үе гэж ингэж ойлгож байна. За дээрээс нь Жинлүүрийн ордны 11-р гэрт нар хэрцэж байгаа. Нар болоод сар хэрцэж байгаа. 8 сарын 12-ноос 8 сарын 28-ны хооронд хэртэлтэй үе гэж хэлчихсэн тийм ээ. За энэ үе бол таны 11-р гэрийг хөндөхний 11-р гэр гэхээр таны мөрөөдөл, таны нийгмийн харилцаа, онлайн ажил. За тэгээд таны сонирхол нэгтэй хүмүүстэйгээ хамтарч хийдэг тэр хобби. За тийм мөрөөдлийн ажил. Энэ бүх үйл ажиллагаагийн чинь тэр үйлсийг тань нар болон сар хэртэлтийг яг энэ үед тохиож байна гэдэг бол энэ салбарт маш том өөрчлөлтүүд гарна. Магадгүй яг энэ өөрчлөлтийн энэ одоо гэрүүдийг энэ астрологийн салбарыг тохиосон энэ үйл явдал 18 жилийн өмнө юу болсон? Эсвэл 9 жилийн өмнө ямар өөрчлөлт орсон бэ гэдгийг энэ үед нэг эргээд харчаарай гэж байна. За 18 болоод 9 жилийн гэдэг энэ цикл бол яг таны ордод болж байгаа иймэрхүү үйл явдлууд энэ одоо мөчлөхүүд дахиж давтагдах магадaltaй. Яг тэр байна одоо үйл явдал эргээд давтагдана гэсэн үг биш. Гэхдээ ерөнхийдөө тэр талбарын үйл ажил үйлс чинь амьдралд болсон өөрчлөлтүүд чинь илүү өмнөх тэр үеийнхээс өмнөх илүү дээд чатанд дахиж давтагдана л гэсэн үг гээд ойлгочих болох нэ. За тэгэхээр энэ үйл явдал бол магадгүй таны хувьд бүтэн сарын өмнө 2 сарын өмнө эхэлсэн ч гэж болно. Тэр өөрчлөлтүүд явагдаад эхэлсэн байж болно. Эсвэл энэ коридор одоо энэ хэртэлт болсноос дараагийн 3 сарын дотор болох үйл явдлыг танд хэлж байгаа юм аа. За дээрэс нь энэ үед бас кармын занглаа буюу раху кету байрлалаас сулж байгаа. Энэ бол таны бас л 11-5 дугаар гэрүүдэд болох үйл явдлыг өөрчлөлтийг зааж байгаа юм байна. За дээрээс нь таны 6 дугаар гэрт 6 дугаар гэрт бас 28-ны өдрийн тэр сар хэртэлт бол таны 6 дугаар гэрт болж байгаа юм байна. За тэгэхээр 11 6 гэсэн гэрүүд бол энэ хэлээ.
идэвхчихнэ гэд ойлгочих болох нь шүү. За энэ хүрээд хичээллэрийн ордны төлөв байдлыг өндөрлөж байна. За хилцээ орд. За хилцээ ордын тухайтад 8 дугаар сарын энэ нар сарны хүртэл бол таны 10 дугаар гэрт болж байгаа юм байна. За 10 дугаар гэр гэхээрээ бол мэдээж таны нийгэмд эзлэх байр суурь, таны статусын өөрчлөлтийг илэрхийлнэ. За энэ статус бол нэлээд хүчтэй өөрчлөлт орно л гэсэн үг. 8 сарын 12-ноос 8 сарын 28-ны хооронд бол коридор үе. За 28-нд бол сар хэртэн. Таны 5 дугаар гэрт сар хэртэн. 10 дугаар гэрт чинь нар хэртэн. За энэ өөрчлөлтүүд бол таны нийгмийн статус, нийгэмд эзлэх байр суурь хамгийн өндөр одоо таны хүрсэн энэ үеийн хүртэл таны нийгэмд технэр хүнд гэдэг юм уу, ажлын байр суурь, ажил төрлийг одоо эрх мэдэл төрсөн бол тэр аль эсвэл тэр бүхэнд өөрчлөлт болно. Аль эсвэл одоо жишээлбэл зарим хүн одоо ганц үеж ад гэрлэх юм бол тэр бас нийгмийн статус өөрчлөгдөж байна. Хэрвээ одоо ажил хийж чад гэдэг одоо пенс тэтгэврт суух юм бол энэ бас нийгмийн статус өөрчлөгдөж байна гэж үзнэ. За энэ өөрчлөлтүүд бол одоогоос 18 жилийн өмнө таны яг энэ 10 дугаар гэрт бас яг ийм өөрчлөлтүүд орсон байх хэвээр 8 эсвэл бишээ 18 эсвэл 9 жилийн өмнөх үйл явдлуудыг дахиж бас эргэж харах шаардлагатай гэсэн үг. Тэр үед болсон өөрчлөлтүүдийг зүгээр ажиглаж эргэж харах яг зүгээр ажиглаж. Тэр үед болсон өөрчлөлтүүд одоо 18 жилийн дараа юм уу 9 жилийн дараа давтагдахтаа мэдээж илүү арай өөр төвшөнд, илүү дээд төвшөнд давтагдж явах учиртай гэж ингэж үздэг. За дээрээс нь одоо бол цуугар гарыг ухарч байгаа. Яг өчигдөр одоо 8 сарын 7-оос эхлээд таны 12 дугаар гэрт орж ирсэн байна. За 12 дугаар гэр гэдэг бол бусдаас нэлээд тусаарлагдсан ганцаараа байхыг илүү эрхмэлдэг. Одоо тэр одоо татгшаадаа ханддаг нийгэм аль сол одоо жишээлбэл их орноосоо холч гэдэг юм уу одоо ажиллаж амьдрах тийм тэр үеийг хэлтгэлтэй бас 12 дугаар гэр бол. За тэгэхээр Венера буюу сугар гарагийн нөлөөгөөр энэ бол сугар гарыг одоо ухарч байгаа. Ухарч байгаа. Тийм болохоор энэ салбаруудад дээр дутсан салбаруудад бол дахиж хуучин одоо хийж ясан яг тэр 12 дугаар гэрттэй холбоотой үйл явдлууд дахиж танд эргэж харахыг сануулгах ч юм уу эсвэл зарим засаж сайжруулахыг шаардах ч юм уу аль эсвэл та бүр өнгөрсөнд хийж байгаа дөрөгчсөн 12 дугаар гэрттэй холбоотой ганцаараа бясалгах, татгшаалаа хандах нийгмийн одоо бас зарим нэгэн төсөл хөтөлбөрүүдийг дуусгасан байхыг шаардах гих мэт үйл явдлууд өрнөж өрнөх магадлалтай гэж. За энэ хилцээ ордны нар болоо сар мандал тартай хүмүүс тамаатай гэдгийг хэлчихье. За 18-наас 12-наас 28-ны хооронд бол коридор үе гэд хэлчихсэн тийм ээ. За коридор үед бол мэдээж таны 10 дугаар гэрт болж байгаа үйл явдлууд коридор үед 10 болоо 5 дугаар гэрт болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үйл явдлуудад бол нэлээд анхааралтай боломжтой андараа гэдэг ингээд сануулчдгийг. За дээрэс нь Юпитер буюу одоо бархас удгаар гэдэг дандаа эвэхт хэлэх өсөх дэвшгийг илэрхийлдэг энэ бархас удгаарыг таны 10 дугаар гэрт бас орж ирж байгаа юм байна. За энэ бол бас сайн үе. Энэ бол дандаа хөгжил цэцгэлтийг илэрхийлдэг болохоор их таатай юм боломжууд 10 дугаар гэртэй холбоотой нийгмийн статус байр суурь холбоотой үйл явдал айтататаар үргэлжлэх ийм боломж олох зарим нэгэн үе талууд нэгдэх юм уу гэж. За сугар гарыг бол таны 12 дугаар гэргээд түрүү хэлчихсэн. За дээрэс нь энэ үед бас өөр нэг хэлэх ёстой зүйл бол кармин зангила буюу Раху Кету барилдас болж байгаа.
За раху таны 4-р гэр кету таны бас 10-р гэрт гэж орчиж байгаа. Одоо энэ үйл явдал бол бүтэн 1.5 жилийн туршид үргэлжлэх тэр нэгэн орчлтыг хэлж байгаамаа. Кармен Зангила бол 1.5 жилийн туршид тэнд нөлөөлтгөө гэж үздэг. За энэ хүрээд хинцээ орд нөлөө байдлыг өндөрлөж байна. За номын ордны 8 дугаар сарын төлөв байдлыг танилцуулъя. За одоо 8 сарын 12-ноос 8 сарын 28-ны хооронд нар болоо сарны хэртэлтийн коридор үе явж байгаа. За энэ удаагийн нарны хэртэлт, сарны хэртэлт бол таны 9-р гэрт болж байгаа юм байна. Нар сарны хэртэлт 9-р гэрт болж байгаа. За 9-р гэр гэдэг бол сурах, боловсрох, багшлах, сурсан мэдснээ бас л хүнд заах. За тэгээ дээрээс нь одоо гадаадад одоо сурах, эсвэл гадаад түнштэйгээ холбогдох, хууль цаасны бичиг баримт боловсруулах гэсэн энэ үйл ажиллагаануудыг илэрхийлдэг ийм гэр юм байгаа юм. За тэгэхээр энэ гэрт хэртэлт болж байна гэдэг бол энэ үеэс эхлээд дараагийн одоо 6 сарын турш магадгүй аль эсвэл энэ одоо хэртэлт эхлэхээс өмнө ч одоо энэ 9-р гэрийн үйл явдал идэвхжсэн байх ёстой. За ингээд энэ дээр анхаарал хандуулчих нь биз. За дээрээс нь 9-р гэрт чинь бархас байдгарыг өргөжих, тэлэх, өсөх, дээшлэх, дэлгэрэх, дэвжихийг илэрхийлдэг энэ 9-р гэрийн энэ бархас байдгарыг таны 9-р гэрийг чи ивэж байна. За тэгэхээр ингээд таатай олон боломжууд үе таалууд нэгдэх нэ гэд ойлгочих болно. За дээрээс нь таны 5 дугаар гэрт бол Сатурн буюу санчир гарыг ухарч байгаа юм байна. Дээрээс нь таны 11-р гэрт сугар гарыг бас ухарч байгаа. За ингээд 2 гарагийн ухрах хөдөлгөөн байна гэдэг бол 11-р гэр болоод 5 дугаар гэрийн үйл явдлуудыг жоохон удаашрна. Гэхдээ 5 дугаар гэр гэдэг бол хайр дурлал. За дээрэс нь таны бүтээлч үйл ажиллагаа, бүтээл сэтгэлгээний одоо урлаг, уран сайхан одоо юу гэдгийг бүтээлч таны хийдэг ажил. Энэ бүхэнд чинь санчир гарагийн нөлөөгөөр засах, сайжруулах, эсвэл өнгөрсөнд хийж байгаа зорчихсон тэр нэгэн үйл явдлуудыг гүйцээх 5 дугаар гэртэй холбоотой, хайр дурлалтай холбоотой, бас өөр хүүхэдтэй холбоотой энэ үйл хэргийг тань сугар гараг бишээ санчир гарагийн нөлөөгөөр засах, сайжруулах, дахиж одоо эргэж харах, хийгээд орчихсон. Өнгөрсөн тусгайгүй ажил байсан бол тэрийг өргөжлүүлэх юм үе ирж байгаа. За санчир гараг бол бүр 12 сар хүртэл хурж байгаа. Харин сугар гараг бол 9 сар дуустал ч байна уу ухарч байгаа шүү. За тэгээд энэ үед бас Кармен Зангила орчлогдож байгаа. За Кармен Зангила бол таны 9-р гэрт бас өмнөд Зангила Кету 3 дугаар гэрт хойд Зангила орж иж байна гэсэн үг. За энэ Кармен Зангила энэ Раху Кетугийн байршил бол 1.5 жилд байрлал сольдог. Тэгэхээр энэ одоо үеэс эхлээд 1.5 жилийн туршид тэр салбаруудыг хөнднө гэсэн үг. 9-р гэр, дээрээс нь 3 дугаар гэр, 9-3 гэсэн энэ гэрүүдэд нөлөөлөх нэ. За дээрээс нь 28-нд бол сар гэртэн гэсэн шүү дээ. За тэр сар гэртэлт бол таны 3 дугаар гэрт гэсэн үг.
За тэгээд ерөнхийдөө бол энэ нар сарны хэрэгтлийн коридор үед бол нэлээд болгоомжтой байх хэрэгтэй гэдэг тухайн одоо энэ дээрэс нь номын ордны нар сар мандалт ордонд хамаатай шүү. Энийг бид одоо хэлхээ мартчихдаг. За тэгээд энэ бол 18 болоод 9 жилийн өмнө яг энэ байрлалд нар сарны хэрэгтэлт болоод энэ одоо үйл явдлууд яг болж исэн 18 жил гэдэг нь бол Караван Заглаатай холбоотой. Дээрэс нь 19 жил гэдэг нь бол одоо яг 9 жилийн өмнөх нар сарын хэрэгтэлтийн одоо энэ байрлал 9 дугаар гэрээ чинь хамарч гэдэг чинь энэ салбарт гарсан 9 жилийн өмнөх өөрчлөлт ямар өөрчлөлт байсан бэ гэдгийг та бодчихно гэсэн үг. Яг тэр төвшөндөө яг тэр бүх юм давтагдана гэсэн үг биш боловч ерөнхийдөө ямар өөрчлөлт, ямар хөгжил дэвшил гарч байгаагаа хараарай л гэж байна. За ингээд энэ хүрээд номын ордны төлөв байдлыг өндөрлөж байна. За Матрын ордны 8 дугаар сарын төлөв байдал энэ бол Матрын мандалт болон сар тэгээд дээрс нь нарны Матрын ордныхын толгойтой юм аа. За 8 сарын 12-ноос 28-ны хооронд бол нар болон сарны хэрэгтэлтийн коридор үе явж эхэлж байгаа. За тэгэхээр энэ хэрэгтэлт бол таны 8 дугаар гэрт нар сар хэрэгтэж байна. За энэ бол ер нь бол энэ үед 8 дугаар гэр гэдэг бол бас тийм кармын гэх юм уу? Өнгөрсөнтэй холбогддог. Жохон тийм хямрал, жохон тийм хүнд талын тийм энергийг бас авчирдаг юм гэр. За гэхдээ дээрэс нь нэг таатай тал нь бол энд хамтын өмч хөрөнгө, санхүү, төрөөс өгж байгаа тэтгэлэг, аль эсвэл одоо оюутан сурагчид гэхэд бол тэтгэлэг хөтөлбөр энтерт одоо өөрөө хөдөлмөрлөж биш бусдын одоо тусламж дэмжлэгээр олох тэр мөнгийг бас 8 дугаар гэр илэрхийлдэг. За тэгээд энэ гэрт чинь хэрэгтэлт болж байна гэдэг бол энэ салбарын асуудалд нэлээд олон том өөрчлөлтүүд, шинжилэлтүүд, шинэ таалах хуучин одоо зүйлүүд бол удаан хугацаанд байсан одоо тэр зарим нэгэн гүндрэл бэрхшээлүүд шийдэгдээд хаагдаад дахиад шинэ үе эхэлж байна гэд ойлгочих болох юм. За тэгэхээр яг энэ 8 дугаар гэрт бол одоо гарч байгаа энэ хэрэгтэлтийн нөлөөгөөр болох энэ өөрчлөлт шинжилтүүдийг 18 жилийн дээрээс нь 9 жилийн өмнөх яг энэ салбарт болсон өөрчлөлтүүдтэй эргэж нэгтэлж бас ажиглаад үзчихээрэй гэж хэлээд байгаа юм. За тэгээд 8 дугаар гэртэлж байгаа энэ хэрэгтэлтүүл ерөнхийдөө хамтын өмч, төрийн тэтгэлэг, олон улсын одоо scholarship гэж ярьдаг шүү дээ, оюутан сурагчдад бол тэр асуудлыг хөндлөнө л гэж байгаа. За тэгээд дээрээс нь сугар гарыг бол таны 10 дугаар гэрт ухар хөдөлгөөн хийж байна. Санчир гарыг таны 4 дугаар гэрт ухар хөдөлгөөн бас хийж байгаа. За тэгэхээр 4 болоод 10 дугаар гэрүүдийн үйл явдлуудыг ухар хөдөлгөөний нөлөөгөөр зарим нэгэн өнгөрсөнд болсон үйл явдлуудын зарим нэгэн алдааг олж харах, засах, сайжруулах эсвэл одоо 10 болоод 4-р гэртэй холбоотой зарим нэгэн одоо шинжилтүүд хийгдэх. Өнгөрсөнд хийж байгаад орхисон зарим нэгэн ажлуудыг дахиж урагшлуулах ийм үе ирж ийн гэж байгаа юм. За тэгээд санчир гарыг бол дандаа л тийм цахилгаатыг шаарддаг, хариуцлагыг шаарддаг, засаж сайжруулахыг шаарддаг ийм гарыг. Харин суур гарыг бол мэдээж танд романтик харилцаа, тэгээд дээрэс нь ажил төрөлтэй холбоотой одоо тийм бүтээлч тийм сэтгэлгээг хөгжүүлэх, тэрийгээ улам одоо батжуулах энэ төр гэсэн
тийм асуудлыг хөндлөнө гэж. За дээрээс нь танд дуулах нэг сайн мэдээ бол бархас байдгаарыг таны 8 дугаар гэрт бас орчиж байгаа. За тэгэхээр энэ бол 8 дугаар гэрийн өмчих хөрөнгөтэй холбоотой тэтгэлэгтэй төрөөс авахд мөнгөтэй даатгалаас ч гэдэг юм уу те яг ингээм мөнгө төгрөг энэ төр гэсэн иймэрхүү зүйлүүдийг чинь дэмжиж өгч гинэ гэж ингэж ойлгоно. За тэгээд тань кармын зангилаа бол бас таны 8 дугаар гэр 8 болоод 20 дугаар гэрийн энэ тэнхлэгийн дагуу карм буюу одоо раху кетугийн байрлал өөрчлөгдөж байгаа энэ мүй. За энэ асуудал бол сүүлийн одоо 18 жилийн туршид анх удаа таны 8 болоод 20 дугаар гэрт орчиж байгаа гэсэн үг. За энэ өөрчлөлт кармын зангилааны шилжилт бол 1.5 жилийн туршид 1.6 жилийн туршид 18 сарын туршид таны тэр 8 дугаар гэрт байлнаа гэдэг ойлгож байна. За энэ хүрээд Матын ордны ерхий төлөв байдлыг өндөрлөж байна. За Хумхын ордны 8 сарын төлөв байдал хэрэг. За нар сарны хэртэлтийн коридор үе явж байна. 8 сарын 12-ноос 8 сарын 28-ны хооронд. За тэгэхээр энэ коридор үе гэдэг бол бас нэлийн боломжтой байх ёстой үе. За таны тухайтад бол Хумхын ордны тухайтад бол 70 дугаар гэрт чинь нар хэртэж байна. Таны 7 дугаар гэрт нар хэртэж байна. Харин 28-ны сарны хэртэлт бол таны 20 дугаар гэрт явагдана. За тэгэхээр 7 дугаар гэр гэдэг бол бүх төрлийн харилцаа, бизнесийн, гэр бүлийн, романтик бүх төрлийн харилцааг илэрхийлдэг. За энэ салбарт дэлхийн том өөрчлөлт гарна гэсэн үг. За мэдээж коридор үед бол боломжтой байх хэрэгтэй. Дээрээс нь энэ бол ерөнхийдөө нар сарны хэртэлтийн энэ яг энэ цикл бол одоогоос 9 жилийн өмнө яг энэ 7 дугаар гэрт чинь ямар өөрчлөлт гарсан бэ гэдгийг эргээд харчна гэсэн үг. 9 жилийн өмнөх. Эсвэл бүр 18 жилийн өмнөх. За энэ салбарт гарсан өөрчлөлтүүд яг энэ үед бүр яг тэр чигээр давтагдана гэсэн үг биш ч гэсэн ямар нэгэн байдлаар төстэй үйл явдлууд магадгүй илүү дээд өндөр түвшинд давтагдах магадaltaй гэж ингэж үздэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ астрологиг бол дандаа ажиглалт, сайжруулалт, судалгаа, шинжээчийн тэмнүүдээр харж ойлгож байвал бас зүгээр байдаг. За тэгэхээр нэг юм. За 20 дугаар гэрт 28-нд болохын 20 дугаар гэрт сарны хэртэлт гэдэг бол мэдээж 20 дугаар гэр бол таны ажил төрөл өөрийн чи одоо хөдөлмөрлөж олдог тэр мөнгө санхүүгийн салбарыг чинь хөндлөө гэсэн үг. За тэгэхээр энд бол нэлийн одоо тийм том өөрчлөлтүүд гарах нэ гэд ингээд ойлгочих болно. Зарим нэгэн одоо ажил бизнесийг бүрэн дуусгадаг ч юм уу. Дахиад цоо шинээр одоо мөнгө санхүүгийн салбарт шинжилэл хийх энэ юм уу гарч ийн л да. За дараагийн өөр нэг ярих зүйл бол 7 дугаар гэрт чинь дахиад бархас байд гараг орж ирж байна. Бархас байд гараг гэдэг бол дандаа хөгжил, дэвшил, өсөлт, дээшил, дэвжих сайн сайхныг ингэж бэлэгддэг ийм гарыг 7 дугаар гэрт гэхээр таны бизнесийн харилцаа, гэр бүлийн харилцаа, романтик харилцаа аль салбарт чинь одоо харилцааны бүх салбарт чинь бархас гарыг ивэлээ үзүүлнэ. За дараа нь сугар гарыг, санчир гарыг хоёр бол яг энэ үед ухарч байгаа. Санчир гарыг бол таны 3 дугаар гэрт ухрах хөдөлгөөн хийж байна. Сугар гарыг бол таны 9 дугаар гэрт. За тэгэхээр энэ Хумхын ордны мандалт болоо сарны орд аль нь хамаарна шүү. Би тэгж зөвлөд байгаа. За мандалт хумх бол мэдээж бас энийг сонсно гэсэн үг.
За дээрэс нь энэ үед өөр нэг ярьж байгаа зүйл бол сарны зангилаа буюу Раху Кету барилаас болж байгаа. За энэ үед яадаг вэ гэхээр таны дахиад 7 дугаар гэрт чинь сарны өмнөд зангилаа буюу Кету орж ирж байна. 2 дугаар гэрт чинь 2 дугаар гэр биш хумхын 1-р гэр шүү. 1-р гэрт яг таны 1-р одоо гэрт чинь Раху орж ирж байна. Раху гэдэг бол ирээдүйг заадаг тэр цэг Кету гэдэг өнгөрснийг заадаг тэр цэг. Өнгөрсөн гэхээр яг бүр өмнөд насны үеийн өр одоо тэр сэдвийг Кету хүнддэг. Раху бол дандаа ирээдүйн үеийг хэлдэг болохоор таны хийх, бүтээх, өсөх, дэвжих, урам зориг бүх тэр хүсэл тэмүүллийг чинь Раху илэрхийлдэг. За ийм чухал үе ирж байгаа юм байна. За энэ хүрээд хумхын ордны төлөв байдлыг өдөрлөж байна. За засны ордны төлөв байдлыг танилцуулъя. За 8 сарын 8-ны өдөр, 7-ны өдөр, өнөөдөр 8-ны өдөр. За одоо нар сарны хэртэлтийн коридор үе эхлэх гэж байна. 8 сарын 12-нд бол нар хэртэн 28-нд сар хэртэн. За тэгэхээр таны тухайтад бол нар хэртэл таны 6 дугаар гэрийг гэрт болж байна. За 6 дугаар гэр гэхээр бол таны өдөр тутмын хийдэг ажил бас эрүүл мэндийн салбар. Энийг хариуцдаг. За тэгэхээр үргэлж маш их ажиллаж одоо өөртөө завчуудаа гаргадаггүй байгаа бол бас эрүүл мэндэд их анхаараарай гэдэг тохиог энэ үед өгнө. Хоол, унд, дэглэм, эрүүл мэнд, ажил гэсэн энэ салбаруудад шийдэх асуудал байна л гэсэн үг. За тэгэхээр яг энэ салбарт болж байгаа 2 дугаар гэрт биш 6 дугаар гэрт болж байгаа энэ хэртэлт бол одоогоос 9 жилийн өмнө бас яг энэ салбарт яг ийм төрлийн өөрчлөлтүүд гарсан байх ёстой гэж байна. За тэгэхээр 9 жилийн өмнө таны амьдралд 6 дугаар гэртэй ч холбоотой ямар өөрчлөлт болсон бэ гэдгийг нэргээд харчаарай л гэж байна. За тэгээд одоогийнхтайгаа харьцуулна мэдээж тэр төвшөнд тэр үед болсон өөрчлөлт 9 жилийн өмнөх өөрчлөлт одоогийн дараагийн шатандаа илүү дээд түвшинд татагдж байна л гэсэн үг. За нэг юм. За тэгэхээр коридор үе гэдгийг бол нэлээд боломжтой, нэлээд анхааралтайгаар авч үзэх хэрэгтэй юм шүү л гэж байна. За 8 сарын 7 өчигдрөөс эхлээд сугар гарыг бол таны 8 дугаар гэрт хурах хөдөлгөөн хийж байгаа. За энэ хурах хөдөлгөөн бол 9 сарын туршид бараг үргэлжлэх байх шүү. Сугар гарыг бол нэлээд удаан хурах хөдөлгөөн хийдэг. За таны 8 дугаар гэр гэхээр хамтын өмч, хөрөнгө, хамтын санхүү. За дээрэс нь одоо нэлээд бас татна харилцааг илэрхийлдэг. Тэгээд дээрэс нь бас далд, эзотерик, мэдлэг, нууцын тийм нууцын гэхээр одоо жишээлбэл танаас нуусан гэдэг утгаараа та өөрөө мэдэхгүй байсан тэр нэгэн эзотерик гэдэг юм уу, эсвэл бясалгал, йог одоо юу гэдгийг далд ертөнцтэй холбоотой тэр нэгэн мэдээлэлүүдтэй бас холбогддог. Тэгэхээр сугар гарыг ухарч байгаа учраас өнгөрсөнтэй холбоотой үйл явдлууд таны анхаарлыг татаж магадгүй, та тэр рүү анхаарал хандуулж магадгүй л гэсэн үг. За жишээлбэл бясалгал хийдэг ч юм уу, йог хийдэг ч юм уу те. Тэр замаар таны зүүн цон хурцдаж 8 дугаар гэрийн одоо тэр мэдлэг мэдээд ер нь бол загсны ордон бол маш их зүүнч орд байдаг. Тийм болохоор тэр талбарт нэлээд нууц одоо хүртэл танд нууцлагдмал байсан тэр нэг мэдээлэл тодорч гарч ирж магадгүй гэж байгаа юм. За магадгүй тэр нь карматай холбоотой байж болох юм тийм ээ. За ингээд
өөр нэгэн ярих ёстой зүйл бол тийм санчир гарыг таны 2 дугаар гэрт аварч байгаа. За 2 дугаар гэр гэдэг бол мэдээж таны мөнгө санхүү. За тэгэхээр санчир гараг гэдэг бол дандаа хатуу, хориг, хууль, цааз, дүрм журмыг сануулдаг ийм гараг. Тэгэхээр та санчир гарагийн нөлөөгөөр та санхүүдэд нэлээн одоо чанга хатуу дэглэм барих ёстой гэдэг юм уу? Эсвэл өөр төлбөрөөр барагдуулахыг шаарддаг юм уу? Санхүүгийн мэдлэг боловсролыг бас нэлээд анхаарахгүй болохгүй гэдэг юм уу? Зарлага хүрлэг орлогоо зөв одоо хуваарлах хэрэгтэй, танд сануулгах тийм нэг дохио өгч магадгүй гэж. За тэгээд 27-28-ны сарны хэвтэлд бол бас анхаарах ёстой зүйлийн нэг кармын зангилаа бол харин сонирхолтой таны 1-р гэрээс гараад одоо рааху таны 1-р гэрээс гарчихсан одоо 12 дугаар гэж хэлчихэж байгаа. Тэгэхээр 12 6 гэсэн тэнхлэгтээр байрлаж байна. 12 дугаар гэр гэдэг бол өнгөрсөнтэй холбогддог. Тэгээд дээрэс нь алсын аялал бас эсвэл алсын нэгмээс жоохон тусгаарлах, бясалгал йог хийх шашин шүтлэгтэй холбоотой зарим нэгэн асуудлыг хөнддөг. Тэгэхээр кармын зангилаа одоо ингээд байрлал сольж ин гэдэг чинь 12 бол 6 дугаар гэрийн асуудал дараагийн 1.6 18 сарын туршид танд өөрчлөлтүүдийг сануулах нэ, өөрчлөлтүүдийг авчрах нэ гэж ойлгож байна. За энэхээрээ засны ордны төлөв бодлыг амьдралъя. За ингээд энэ хүртэл сонссон та бүхэнд баярлалаа. За тэгээд дараагийн удаад дахин уулзлаа. Баяртай.